Өөр юм томрааг байдлыг үүсгэс урдсан сэргийлж байгаа юм том алхам болж байна. За манай сөрөг хүчний нөхдүүд энэ хуулийг бараг л маргааш хэрэгжүүлж болохоор зүйл яриад байгаа. Тэгэхээр одоо жишээ нь ямар албан ёсны төрийн мэдээлэл сайт сондөр энэ хууль хэвлэгдсэн юм бэ? Энийг одоо зөвгнөж тааж хэрэглэх юм уу гэдгээс л асуудал эхлэн штэ. Хууль бүтээх, хэрэглэх, хэрэгжүүлэх гэд 3 үе шат амжиж явдаг. Тэгэхээр энэ бүх 3 үе шатанд оролцогчдод энэ төрлийн мэдээлэл огт байхгүй, зөвхөн парламентын төвшөнд батлагдсан гэж яриад байгаа. Парламентын тухайн үеийн гишүүдийн гар дээр байгаа энэ ихэс өөр зүйлгүй байгаа үед энэ хууль хэрэгжих ямар ч боломжгүй. Ер нь бол хууль бол ард түмний хүсэл зоригийг илэрхийлэх гэж үздэг. Энэ хуулиудад эргэж харах олон зүйлүүд байгааг бас гишүүд бүгд ярьж байна. Жишээлбэл энэ хуулинд шинэ олон төрлийн одоо ялын төрөл хэлбэрүүд орж ирсэн. Зорчигрхийг хязгаарлана гэж. Дөрвөн улирал ээлжлэн бэлчээрийн мал аж ахуй эрхэлдэг хөдөөний малчин дорж дондгийн хөл гарт нь цахилгаан гав зүгэд хавржаанаас өвөлжөөнд явж болохгүй гэдэг л ийм л одоо тийм зохицуулалттай үед бол хэцүү шүү дээ. Энийг цаг хугацаа орон зай хувьд бид нар химжих тийм сансрын GPS тоног төхөөрөмжүүд бүгд байгаа юм уу? Эсвэл зөвхөн хотынханд ялгамжтайгаар энэ ялыг хэрэглэнэч гэдэг юм уу? Дээр нь сая Эрдэнэ гишүүн босод бүх гишүүд хэлээд байна. Энэ хууль нэг л их хүний эрхийг хангаад ялын нөхцөл байдлыг их л эрхцүү нөхцөл байдлыг их л дээрдүүлэх гэж байгаа юм шиг зүйл яриад байна. Одоо жил дунджаар 60,000 орчим хэрэг эрүүгийн хэрэг шүүхэр шийдэгдэж байгаа. Энэ хууль батлагдсанаар жилд 20,000-аас доошгүй хэрэг шүүхэр ор шийдэгдэн. Жижиг хохиролтой бүх хэрэгүүдийг шүүхэр оруулаад бүгдийг нөгөө нээлттэй болон хаалттай шоронд хорино гэсэн ийм харин эсрэгээр шоронцсон хууль гарах гэж байгаа. Хөдөлмөрийн хөлсний доод хэмжээ хүрээгүй хэрэгүүдийг өнөөдөр эрүүг хэрэг үүсгэс татгалзаж хэрэг үртгч мөрдөн байсагч нар хэрэг үүсгэс татгалзаж хаадаг. Зөрчил, захарааны зөрчил өөр шийтгэл ногдуулж ингэж хаадаг. Гэтэл 20,000 хүнийг өнөөдөр ингэж шүүхэр шийдэх гэдэг ийм хууль оруулж ирж байгаагаа энийг эрхцүү нөхцөл дээрдүүлж байгаа болд гишүүн бүл өдөө хүний эрхийн хувьд урд хожид байгаагүй одоо гавья байгуулж байгаа гэд би таныг юм ярихад таслаагүй шүү болд гишүүнэ. Ийм одоо харин ч эсрэгээр энэ бол хүний эрхийг ноцтойгоор дордуулсан олон хүнийг одоо шоронжуулсан ийм заалттай зүйлүүд их байгаа учраас энийг бас эргэж харах ёстой шүү гэдэг би хоёрдах үгээрээ хэлье. За гуравдугаарт нь процессын ажиллагааны үед процессын эрүүгийн хэрэг хян шийдвэрлэх тухай хуулийг би бас уншсан. Энэ ажиллагааны үед маш олон одоо тэр субъектүүдийн хувьд эрх чиг үүргүүд нь өөр хоорондоо шилжих юм процессууд явагдана. Мөрдөн байцаагч нарын ихэнх чиг үүргүүд прокуроруудад шилжиж байгаа. А шүүхүүдийн энэ оронтоог нэмэгдүүлэх олноор одоо энэ хэрэг хяналт шийдвэрлэх шүүгчнэрийн тоог нэмэгдүүлэх ийм одоо олон зардлууд гарч ирнэ гэдэг бас тал талаас нь бодиттой харах хэрэгтэй. Бид нар өнөөдөр энийг ийм зүйл дээр ингээд 7 хоног бараг гарын өөр хоорондоо үл ойлголцож хэрэлдээд тэгээ бие биендээ гой харагдах гэдээ ингэж ярих шаардлагагүй хаа гэж бодож байна. За эцэст нь хэлэхэд энэ хугацааны үед би бас өчтөр байнгын орооны хуралдаан дээр сайдад бас хандаж хэлжсэн. Заавал энэ нэг 7 сарын 1 гээд нэг ийм өдрийг бас сонгох нь зөв юм уу? Энийгээ бүр хойш нь сайн татаж аваад 9 сарын 1, 10 сарын 1 гээд энэ хугацаагаар тавьж үзээд явбал яасан бэ? За баярлалаа. За. Дэмжиж зүг хэлэх хүмүүс